Сэргэлэн хөгжилтэй. Мөнх. Мөнх тунх хайр татам даруухан. Тунх. Мөнх тунх марцан бас игдүүтэй. Басар. Мөнх тунх ухаалаг бас овчин. Засхан. Мөнх тунх. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд ч байна. Атгаалжин хармаасын амнаас хэрхэн яаж мудран гарч чадахыг манай хөөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтдаа аялан хамтдаа баяснаа. Эсрэг дүрүүд байна, эерэг дүрүүд байна. Хамтдаа тоглох хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд, хөөрхөн хүүхдүүд байна. Мөнх. Би аймаар их зайрамгатай үлгэрээр аялмаар байх юм. Би аймаар их чихэртэй үлгэрээр аялмаар ах юм. Би аймаар их шоколадтай үлгэрээр аялмаар ах юм. Би аймаар их гүзээлзгэнтэй үлгэрээр аялмаар ах юм. <laughs> Төсөөлөгдөж байгаа үсттэй. Зайрамган уул, чихрэн байшин, бүр шоколадан голтой газраар гүзээлзгэнэтэй адил. Яй. За, та хэд маань юу ярьцгааж байна даа? Аа, мөрөөдөөд л зогсож байна. <laughs> Амттанаар дүүрэн үлгэрийн ертөнц ер нь байдгийн болов уу? Байдаг байх шүү. Гадаад үлгэрүүд дээр ялангуяа их байдаг санагдаж байна. Пөөх, тийм үү? Ямар гоё юм бэ? Хоо. Арваа ахаа, үнэхээр тийм үлгэр байдаг гэж үү? Байдаг бол аялаж болох болов уу? Бололгүй яах вэ? Ах нь гадаад үлгэрээр аялдаг ном бүтээж байгаа. Тэрийгээ дуусгахаар бүгдээрээ аялж болно доо. Өө, nice уу. <laughs> За, та хэд маань аялахдаа бэлэн үү? Бэлэн. Бэлэн. За, үлгэр унших гэж байх шиг байна. Хэдүүлээ энэ удаа үлгэрээ сонсохгүй шууд явж үзэх үү? Тэгдэг нь яаж байгаа? Зүгээр л сонирхолтой юм биш үү? Юу гарч ирэхийг нь мэдэхгүй, ямар хүмүүстэй танилцахаа мэдэхгүй. Итгэлтэй байна уу? Харин та нар юу гэж бодож байна? <laughs> Гоё ч юм уу? Оо, тэгэл та. Янзын санаа биш дээ. Адал явдал гэдэг бол миний өглөөний цай юм даа. <laughs> За. Тэгвэл үлгэрээ сонсолгүй шууд аялцгаая. Тэгээ тэгээ. За, бид хэд бол ингээд үлгэрээ сонсохгүйгээр аялахаар шийдлээ. Харин та хэд маань сонсоод орсон дээр байхаа. Эрт үрд цагт сүү шиг сайхан сэтгэлтэй Өглөгч хаан бас хөө шиг муухай санаатай Атаархуу хаан хоёр айл хөрш болон амьдран суудаг байжээ. Атаархуу хаан Өглөгч хаандаа дандаа муу санадаг байж гэнэ. Тэгээд Өглөгч хааныг ганц сайн чадаж нэр хүндийг нь гутаая гэж бодоод нүгэлт азар, нүдгүй базар, нүүргүй тазар гурвыг дуудан Өглөгч хааны оч. Түүнийг сайн чадаад ир. Шан харамч хайрлахгүй өгнө гэж хэлжээ. Нөгөө гурав Өглөгч хааныг дөнгөх аргаа бодоод хэзээ ч биелүүлж чадахааргүй их зүйл гуйв. Өгч чадахгүй болохоор нэр сүр нь гутна. Толгойгоо ч авахуулна хэмээн төхөрчээ. Ингээд хаанид очиж нэг нь хаантан минь та надад сүмбэр уул шиг их алт өгнө үү гэж. Нөгөө нь хээр талыг бүрхэх торго хайрлана уу гэж. Харин гурав дахь нь надад сүн далай шиг их сүү өгөөч гэсэн гэнэ. Хаанд тийм их алт, торго, сүү үнэндээ байсангүй. Байхгүй болохоор нь өглөгч нэрээ гутаагаад зогсохгүй. Толгойгоо авахуулах их аюулд учирчээ. Мэргэд түшмэдээ цуглуулж зөвлөлдөөд шийдэж чадсангүй. Тэгтэл хааны үхэрчний хүү ингэж хэлжээ. За хаантан минь та надад хаан ширээгээ түр өг. Би азар базар тазар гуравтай уулзъя гэж хэлжээ. Хаан өглөгчд бол хаан ширээгээ ч хайрласангүй. Ингээд хүү нөгөө гуравтай уулзжээ. Та манай хаанаас сүмбэр уул шиг их алт гуйжээ. Сүмбэр уул ямар хэмжээтэйг мэдэхгүй болохоор өгч чадахгүй байна. Энэ дэнсээр сүмбэр уулыг хэмжээд эргээд газарт дэнс өгчихнө. Харин та манай хаанаас хээр талыг бүрхэх их торго гуйжээ. Үүгээр хээр талыг хэмжээд ир хэмээн базарт чи өгчихнө. Эндчлэн далайг хэмжээд ир хэмээн тазарт шанага өгчээ. Ингэж мань гурав уул тал далай хэмжих ажлаа яаж хийнэ дээ хэмээн шаналан зогсож байв. Ай яй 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 яй. Ингэж эргэнэ гэж хэн мэдэв дээ. Хэмжээ аваад эргээд очихгүй бол өөрсдөө толгойгүй болох нь дээ. Өөрсдөө толгойгүй болох нь дээ. Харин тийм ээ. Хэн мэдэв дээ. Яадаг билээ? Яадаг билээ? За биз, одоо бүгдээрээ хаачих уу? Энэ хавиар бүр нилээн хэд тойрчихлоо. Өө, тэр эгчээс асууя. Сайн байна уу? Сайн байцгаана уу? Эгч ээ, та энэ хавьд ямар нэгэн сонин хачин зүйл хараагүй биз? Эгч чинь сайн мэдэхгүй байна. Миний дүү нар юу хайсан юм бол? Харин адал явдалтай юм юу байгаа бол гэж хайгаал явж байна. Аа за. Та нартаа амжилт хүсье. Баярлалаа. Хүүй, яасан хөөрхөн хүүхэд вэ? <laughs> Сайн уу? Бүгдээрээ тэр охиноос асуух уу? Сайн уу найзаа? Сайн уу? Сайн юм асуух гээд л энэ хавьд адал явдалтай ямар нэгэн үйл явдал болж байгаа юм болов уу? Найз нь сайн мэдэхгүй байна. Хэрвээ хааны ордоо хайж байгаа бол зүүн тийш яваад байгаа шүү. За баярлалаа. Зүгээрээ амжилт хүсье. За биз, яах вэ? Үлгэрээ сонсоод ордог газар байсан шүү дээ. Ингээд л эргэлдээд яваад байх юм уу? <laughs> Басар минь тэсээрэй. Адал явдал бол өглөөний цай гээд байсан яасан бэ? <laughs> Онцгүй өглөөний цай байна. <laughs> Тэнд гурван хүн байна. Очиж асуух уу? Сайн байна уу ах нараа? Бид нар нэг юм асуух гэсэн. Цааш завгүй байна. Ах нараа, бид нар харин хаана яваагаа мэддэггүй. Боломжтой бол Завгүй байна. Цааш цааш. За өөр хүмүүсээс л асууя даа. Тий дөө. Хөөе манайхаан тэрийг хар даа. Нисэж байх чинь вэ? Тийм байна. Нисэж байна. Яах аргагүй нисэж байна. Бидэнд чинь бараг тус болох хүүхдүүд яваа юм биш үү? Тийм байна. Тус болох юм байна. Тус болох юм байна. Хөөе. Миний дүү нар түрүүн юу асуусан бэ? Бид нар харин адал явдал хайгаал явж байна. Хүүе. Адал явдал гэвэл ах нарт нь тусламж хэрэгтэй шүү. Өө за, юугаар туслах вэ? За. Сүмбэр уулыг хэмжих нэг адал явдал байна. Хээр талыг хэмжих нэг адал явдал байна. Сүм далайг хэмжих нэг адал явдал байна даа. Өөх. За тэгье. Ээ, гэлээ гэлээ. Ээ гэлээ. Гэлээ. Эзэлхүүний хэмжээг олохын тулд Талбайн хэмжээ нь Сүм далайг За ингээд боллоо доо. Аа, сайн хүүхдүүд байна шүү. Та нар хичнээн тус болсноо мэддэг ч болоосай. Тэглээ. Тус боллоо. Тэглээ. Тус болсон бол болж дээ. За, ах нар нь яравчлахгүй бол болохгүй. Баярлалаа. Баяртай. Аа. За баяртай. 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 Амжилт хүсье. За, одоо бүгдээрээ хаачих уу? Тэр гэрт очиж асуух уу? Тэгье тэгье. Сайн байна уу, өвөө? Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Бид хэд харин юм асуух гэсэн. Оо, тэгээ тэг. Миний хүүхдүүд орж сайхан ундууцгаа. За маа. Сайхан аарц идэцгээ. Хөөх, ямар гоё амттай юм бэ? Яй, тийм байна. Амттай юм аа. Солонго амттай байсан бол ийм байх байх даа. Аарц бас биед их сайн юм шүү дээ. Бас их амттай юм аа. Мм, тийм байна те. Мм. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн уу? Хаанаас хаа хүрч явна даа? Өө, бид хэд харин адал явдал эрэлхийлээд аялаа л явж гин. Аа, зөв. Аав аа. Яасан миний хүү? Хаантан маань дахиад л их том асуудалд орж дээ. Яагаа юм бол доо, хөөрхий? Нөгөө Азар, Базар, Тазар гээд гурван ах Сөмбөр уулыг хэмжээд, хээр талыг хэмжээд, сүм далайг хэмжээд ирцэн байх юм. Ээ, халаг халаг. Уг нь тэр их шуналыг миний хүү арга сэдэж явуулсан шүү дээ. Тэгээд хэмжээд ирчихсэн хэрэг үү? Харин тийм. Би бас гайхахын дээдээр гайхлаа. Дэнс, чи, шанаг гурваар хэмжих уг нь боломжгүй л юм даа. Яана, бид нар юу хийж вэ? Яасан бэ? Зүгээр үү, найзаа? Ээ, гурван ах байсан уу? Тийм ээ. Ээ, баларсан. Яана, бид нар харин тус олъё гээд сүм далай, Сөмбөр уул хээр талыг нь хэмжээд өгчихсөн юм. Эсрэг талын дүрүүдэд нь тусалчихжээ. Яана. За, та хэд маань мэдээгүй шүү дээ. Одоо хаантанд юу тохиолдох вэ? Амласан ёсоор хаан судлаа алдаад маргааш ургах нарнаар толгоогоо авахуулах зарлиг гарсан байна. Яана, одоо ямар аймаар юм бэ? Одоо яах вэ бүгдөө? За яах вэ? Ямар нэгэн туслах арга байгаа болов уу? Харин тийм ээ. Би бодоод л байна. Би олчлоо. Хаан судал. За, ямар арга болов? Хааны судал дээр зөвхөн хүсэл биелүүлдэг хүн суух эрхтэй шүү дээ. Яг зөв. Хэрвээ тэд бидний хүслийг биелүүлж чадахгүй бол хаан ширээнээс буuna шүү дээ. Бид өглөгч хаанаа эргүүлээд хаан ширээнд нь суулгана. Ваа! Гоё. Ёстой гоё. Yay, гоё? Гоё. Хүүе, бамбараа чи ярьдаг юм уу? Хайбрэчи бачрэ кучупа. За тоглосон юм аа. Ваа, янз юм байна. Тунхайн нулимс над дээр дусаад тунхад би үнэхээр хэрэгтэй болсон бололтой. Ямар хөөрхөн юм бэ? Үгүй, чи хөөрхөн. <laughs> Би юу? Пөөх, бамбараа чи үнэхээр хөөрхөн. Биш, уучлаарай. Би тунхтай ярьж байна. Баярлалаа. <laughs> За, бүгдээрээ явж хааныг авъя. Хүй. Нөгөө хөөрхөн хүүхдүүд байна шүү дээ. За, ямар ажлаар явна даа? Бидэнд хүсэх зүйл байна. За, миний дүү нар, хэл хэл. Here we go. Би гоё унадаг дугуйтай болмоор байна. Би бөөрөнхий оёдлон утастай болмоор байна. Би дэвтэр үзэхтэй болмоор байна. Би хурдан удмын унагтай болмоор байна. Бас би арын тал шиг том аарцтай болмоор байна. Би өврийн талаар дүүрэн зайрмагтай болмоор байна. Би. Арын хангай мод шиг олон тэмээтэй болмоор байна. Би өвөрийн ус шиг их сүүтэй болмоор байна. Би нарнаас хурц гэрэлтэй болмоор байна. Би сарнаас ч том мөсөн чихэртэй болмоор байна. Бас би сүмбэр уул шиг том бөмбөлөгтэй болмоор байна. Би сүүн далайд ч багтахааргүй том завьтай болмоор байна. За, Басраа, бэлэн үү? Юу вэ? Oh yeah. За, би бээр бөмбөгтэй болмоор байна, скүтэртэй болмоор байна. Тэгээд нөгөө гоё зуудаг тоглоом байдаг шүү дээ. Тэрнээс 3 байхад болно. А тий, сүүлийн үеийн гоё дронтой болмоор байна. Гоё пад авъя. Тэр паднаас яг нэг 2 3-ыг бас өгчөж болно. А тэгээ нөгөө бөмбөг шүү дээ. Бөмбөгөн дотор бас аймар олон төрөл байгаа шүү. Сагсан хөл бөмбөгийн, волейболын, теннисний. А тэгээ теннисний бөмбөгөн дотор бас нэг хэдэн төрөл байгаа тий. Газрын софт, ширээний, агаарын ингээд аа тий, бас нэг гоё амттай юм болгоноос нэг нэгийг авмаар байна. А тэгээ бүгдийг нэрлэх гэх юм бол угаасаа Google-ийн дотор бол хүрэхгүй байх. А өглөөний шүүдэр буусан газар дээр бас нэг хамгийн бага өвснөөс туссан 3 дахь дурсгалын шүүдрээр буцалгасан цэлгэн сүүтэй ус уумаар байна. Тийм юу эд юм бэ? Here we go. Би утас тоглоом удирдaltaй машин, дарвал зайв дардаг тоглоом, PlayStation, Xbox, Nintendo Wii, наран цэцэг нандин жаваг, намрын салхинд ганасан ганган хуршин модны ганцхан сайхан боргоцойн гурав дахь нүдэн дэх нэг самрыг үхэр тэргээр зөөж авчраад алтан хайрцаган дотор хийгээд авмаар байна. За, больё. Энэ олон хүслүүдийг биелүүлж барахгүй юм байна. За, тэгвэл хүсэл биелүүлж чадахгүй гэсэн учир хаан сэнтийнээс бууж өгөх нь дээ. Хүү, юу идэж байгаа? Аа, энэ аарц гэсэн. Янзын гоё амттай юм билээ. Би ингэж бөөрөнхийлөөд үрэл маягийн болгоод идээд байгаа. Ваа, бас хөлдөөгөө заримаг болгоо идвэл гоё ах та. Пүүх, тийм биш үү? Чи энэс идэх үү? Тэгье. За, бид гурвыг хаан ширээнээс буулгаж чадахыг чинь харъя л даа. Харуул, энэ хүүхдүүдийг баривчил. За, залуучууд, илүү дөхөхөд хэрэггүй байхаа та. Яагаад зогсож юу? Бариарай. Дэмий гэж хэлсэн шүү дээ. Вау! Манай Грэмми хийсэн бол бүр ухаалцсан байгаа даа. За, бид бууж өгье. Бид бууж өгье. Бууж өгье. Та нартаа үнэхээр их баярлалаа. Та хэд маань юу хүсэж байна даа? Бид ярилцаад ганцхан хүсэл хүсэхээр шийдсэн. За, хүс хүс. Бид таныг хүн болгоны хүслийг биелүүлж байхаа болино гэж хүсэж байна. Яасан гэнэ? Хэрвээ та бүх хүний хүслийг биелүүлээд л ах юм бол тэд өөрсдийнхөө төлөө хичээхээ болино шүү дээ. Тийм шүү. Бидний хүсэл болгоныг биелүүлэх биш. Жаахан дэмнэн туслахад л ардууд бид чинь өөрсдөө бүхнийг хийж чадна шүү дээ. Ухаантай хөөрхөн хүүхдүүд байна. Хүслийг ёсоор болгоё. Баярлалаа. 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 Үлгэр Энжаргав. Гэртүн Гэртүн. Хоёлаа энэ намрын хит дуу хийчих үү? Тэгье л та. Чи шинэ дүр болохоор чамайг танилцуулъя. Тэгэхээр чамд зориулаад хийчихье за. Баярлалаа.. Одоо ингэж эхлээрэй. Юу? Би ба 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 бамбар. Би ба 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 бамбар. Би ба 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 басар. Би ба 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 басар. За, байз нэг юм орхигдуулаад байгаа юм шиг санагдаад байх юм. Оо, тийм штэ. Back bumper. Би ба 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 back bumper. Би ба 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 back ba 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 bumper. Э? Энэ аян яагаад удаашарч байгаа? Удаашрах шээ. Swag байхгүй юу? Манай найзууд ийм cool хөгжим сонсдог болсон аа. Одоо ингээд аймар гоё явна за юу. Мөнгө тунх. Гарч ийн, гарч ийн. Яа. Мөнгө тунх. Уцаж ийн, уцаж ийн. Хүүхэд төлгөө биш татаж босгоод хамтаа инээвэл мундаг. Гадуур тэнэх биш ангидаа суугаад хамтаа хичээвэл мундаг. Мундаг, мундаг, мундаг хүүхэд байгаарэ. <laughs> За, бамбара бэлэн үү? Юунд билээ? Үгүй яагаад вэ? Түрүүн ба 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 гэ гоё хэлсэн шүү дээ. Go. Би ба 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 бамбар. Би ба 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 бамбар. Би ба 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 басар. Би ба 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 басар. Ба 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 басар. Ба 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 басар. У у. Back bumper. Би ба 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 back bumper. Би ба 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 ба.